Энэ удаад бид Google Sites програмыг ашиглан хэрхэн вэбсайт үүсгэх талаар авч үзье. Google Sites програм хялбар энгийн аргаар веб үүсгэдэг технологи. Gmail хаягийн тусламжтайгаар бид энэ технологиг ашиглах боломжтой. За програмыг дуудахдаа sites.google.com битэрнэ. За ингээд бидэнд одоо Google Sites програмын үүсгэсэн цонх харагдаж байна. Start a new site гэд. За шинээр вэбсайт үүсгэх үү? Эсвэл энэ бэлэн загваруудаа сонгох уу гэсэн юм сонголтууд байна. За би өөрийн үүсгэсэн вебсайтыг харуулъя. За ийм хэлбэртэй. Энэ бол edit буюу засварын горимд байна. За би шинээр вебсайт үүсгэх учраас за энэ бэлэн загваруудаас ашиглаж байна. Template gallery гэсэн хэсэг рүү ороод за portfolio project төслийн вебсайт. За маш олон сонголтууд байна. За студент портфолио гэдгийг сонгоё. За сурагчдын бүтээлийн санга үүсгүүлэх сурагчд бидний бүтээлийн сангаар үнэлгээ хийх зэрэг нь портфолио сайтыг ашиглаж болдог. За бид энэ вебсайтыг аваад ашиглая. За дараах байдлаар. За бид CSS үүсгэх шаардлагатай болно. За бид нэр энэ портфолио сайтыг хөгжүүлэх талаар авч үзье. Тэгэхээр бид нэр энэ сурагчдын хийсэн бүтээлийг үнэлэх, дүгнэх, сурагчдын хийсэн бүтээлийг багш байршуулах, заавар заавчлахыг байршуулах зэрэг багш энэ вебсайтыг хөгжүүлээд ажиллаж болно. За бид вебсайттай ажиллахын тулд эхлээд энэ бэлэн загвар дээр засвар өөрчлөлтүүдийг хийх. Ингийн тулд цонхны баруун талд байрлах зүйлсэн харилцах цонхтой ажиллана. Энэ цонх маань 3 зүйлтэй. Insert буюу оруулах гэсэн юм зүйл байна. За энд бол текст, зураг, за бүх төрлийн одоо вебэд оруулж болох мэдээллүүдийг энэ хэсэгт оруулна. Pages хэсэгт бол одоо сайтын зисний хуудасны бүтцийг бид нэг тодорхойлно. За тухайлбал энэ хуудсыг бид нэрийг өөрчлөл properties гэж ороод за энэ монголчлцсан учраас энийг өөр нөрчихье. За дараагийн зүйл classes гэсэн зүйл нэг properties гэж ороод анги болгочихье. Archives гэдгийг за энийг тэлхийн сан болгочихье. За ийм байдлаар ингээ монголчлчихна. За вебсайтыг ямар хуу байдлаар харагдах вэ гэдгийг бид нэр үзэх юм бол preview төвчин дээр дарна. За ингээд вебсайт маань бол ийм байдлаар харагдана. Вебсайтыг бид нэр гар утсанд харагдах байдлаар, таблетэнд харагдах байдлаар, мөн компьютер дээр харагдах байдлаар ингэж тохируулж байна. За вебсайтад зарим өөрчлөлтүүдийг хий. За энийг бид нэр захим тэлхийн сан гэд өөрчилчихье. За энд бол хүүхдийн хийсэн бүтээлийн сан байршуулдаг ийм сайт байна гэж ойлгоно. About me буюу та бидний тухай гэж за энийг өөрийн хүснээр өөрчилж болно. За энэ дээр ингээд дараагийн удаа мэдээллийг оруулах боломжтой. Жаанд бид нэр за зэрэгэлдээ энэ 3 зураг оруулж болно. За энийг өөрө холбоостой. Ингээд дарангууд ямар нэгэн агуулга руу ханддаг энэ холбоостой ч гэдэг юм уу. Байдлаар бид нь шийдэж болно.